Yani bugün ne nötrimi de gülüye Smart Trade Coin Com дээр Visa картаар үйлчлэх ажиллагаа ашигтан жаргаж. Тэгээд Smart Trade Coin, Smart Trade Bot руу хөрөнгө оруулалт хийсэн хүмүүст бол данс руу 50 доллартай тэнцүү Trade Coin хийж байгаа. За энэ талаар тайлбар өгнө. За та бүгд ингээд Smart Trade Coin Com-ийнхөө сайт руу орох хэрэгтэй. Самбар гэж Go гэдэг дараагууд. Та ингээд Smart Trade Coin Visa карт та ингээд бүртгэл хийх юм бол 50 Trade Coin таны дас руу орно гэдэг. За энийг бол би өчигдөр хийцэн. За Register карт гэдэг үгээр дарах хэрэгтэй. За энэ логин. За энэ дээр өөрөөхөө нөгөө бүртгэлтэй орох нэр пассвортаа ингээд дарчих юм байна. Тэгмэг зэ яах вэ гэхээр за би бол ингээд бүртгүүлсэн гэж хэлж гарч штэ. А бүртгэл хийгээ хүмүүсээ бол орчин. Тэгээ таны дансанд бол 50 доллартай тэнцүү. За энэ ингээд трейд коин өгсөн байна. Өчигдөр би бүртгэл хийсэн. Тэгээд ингээд 50 доллартай тэнцүү трейд коин дансанд орчихо. За энэ айл дроп бол нөгөө дөрөв сошиулсан болоо би сүүлд нь 3-ыг өгсөн. Тэрний 100 трейдтэй тэнцүү коин орж ирсэн байна. 900 доллартай тэнцүү coin. А ингээд бүгд Smart Trade Visa картанд бүртгэлээ хийгээд 50 доллартай тэнцүү trade coin авах боломжтой байна шүү. За анхаарал тавьсан баярлалаа.